Зарим хүн харааны бэрхшээлтэй хүнтэй харилцахад хэцүү гэж бодож магадгүй. Харин дараах энгийн зөвлөгөө таныг харааны бэрхшээлтэй хүнтэй харилцаа үүсгэхэд танд туслах болно. Харааны бэрхшээлтэй хүнтэй харилцахдаа эхлээд заавал өөрийгөө танилцуулна. Хүнтэй хамт яваа бол хамт яваа хүнээ ч мөн танилцуулна. Үзсэн үү? Харсан уу? Тэнд, энд гэх мэт байрлал заасан үг хэллэг хэрхэвч ашиглаж болохгүй гэдгийг үргэлж санаарай. Харахгүй байна гэдэг нь сонсохгүй байна гэсэн үг биш. Иймээс та тэдгээр хүмүүстэй дуугаа өндөрсгөж харилцах хэрэггүй. Харааны бэрхшээлтэй хүний сонсох чадвар бусад хүнээс илүү сайн хөгжсөн байдаг. Харааны бэрхшээлтэй хүнийг явахад нь таны туслалцаа шаардлагатай болсон бол та тохойны дээд талаас бариулахыг зөвшөөрч хагас алхмын өмнө түрүүлж алхаснаар харааны бэрхшээлтэй хүн таныг дагаж алхах боломжтой болно. Та хоёрын харилцан яриа дууссан бол шууд орхиж явалгүйгээр орхиж явах болсон тухайгаа заавал мэдэгдсэний дараа яваарай. Харааны бэрхшээлтэй хүнд аливаа эд зүйлсийг өгөхдөө түүний нэрийг дуудан гарт нь бариулж өгөөрэй. Харааны бэрхшээлтэй хүний эд зүйлсийн байршлыг өөрчлөх бол заавал өөрт нь хэлж зөвшөөрөл авах хэрэгтэй. Хөгжлийн бэрхшээл гэдэг нь хүмүүсийн ялгаатай байдлын нэг хэлбэр тул та энгийн найз нөхдийн хэмжээнд л харилцаарай. Тэд хэзээ ч өрөвдүүлэхийг хүсдэггүй.